Өнөөдөр Монгол улсын нутгийн дэвсгэр дээр үйл ажиллагаа явуулж байгаа Монгол Туркийн хамтарсан сургуулийн захирлыг өглөө гэрээс нь гарч явахад нь үл таних этгээдүүд одоо үчирглэн авч явсан тухай одоо Монголын төлөвийн захирлынх нь мэдээлэлээр бол анх мэдээ ирсэн. За энэний дагуу бид нар холбогдох газруудад асуулга хургуулсан. За өдөөс хойш бид нар Монгол улсын ерөнхий сайдад мэдээлэл авах тухай албан шаардлагыг үргэлжлүүлсэн. Одоогор бол хариу ирээгүй байна. За гадаад харилцааны яамны одоо дэд сайдын албаасаар өгсөн мэдээлэлдэр бол өнөөдөр одоо Туркийн талаас Монголын одоо газар нутгийн бүрэн бүтэн байдлыг зөрчсөн. За хууль бус одоо юм үйл ажиллагаа явуулсан. Одоо асуудал байхгүй гэсэн тайлбарул ирүүлсэн тухай. За мөн одоо Туркийн гадаад харилцааны сайд Монгол улсын гадаад харилцааны сайдтай утсаар албан ёсны асуудлаар одоо ярилцах, сандлал солилцох та асуудал хоёр талаас яригдж байгаа юм байна. Тэгээд удахгүй нь одоо хоёр сайд бол хорондоо асуудлаар ярилцсна гэсэн юм мэдээлэлтэй байна. За ер нь бол энэ Туркийн зүгээс одоо хууль хүчний байгуулгаас нь байдаг юм ярээд Монгол Улсын газар нутгийн дээр хууль бус, Монгол Улсын хууль одоо дөрмийн зөрчсөн ямар нэг үйлдэл хийсэн зүйл байхгүй гэсэн ийм тайлбар одоогор өгч байгаа. А гэхдээ өнөөдөр бидний авсан мэдээлэлээр бол одоо Мятын одоо бидний одоо Монгол улсын Чингис хаан олон улсын нэг сонгосны буудлын дээр тусгай үүргийн одоо Туркийн одоо онгоц бол одоогор газардсан байгаа. Нисэх зөвшөөрөл бол Монголын талаас одоогор өгөөгүй байгаа гэсэн ийм мэдээлэл бол байна. За Монгол Туркийн хамтарсан сургуулийн захирлыг бол одоо тэр онгоцонд хүргэж суулгасан тухай мэдээлэл бас байгаа. А гэхдээ одоо Монголын талаас Монголын тусгай одоо халуудын одоо машинаар хүргэсэн гэсэн ийм одоо мэдээлэл байна. Тэгэхээр энэ асуудал дээр бид тодорхой мэдээлэл авах шаардлагатай байгаа. Өнөөдөр гол юм нь одоо хүн хулгайлсан байна уу? Ямар нэгэн одоо хин нэгэн гадаад дотоод иргэнд одоо иргэний эрхчлөлд халтсан тухай асуудал бол мэдээж онцгой асуудал. Гэхдээ өнөөдөр Монгол улсын тусгаар тогтнолдох Монгол улсын үндсэн хуулийг зөрчсөн асуудал нь өөрөө маш одоо онцгой асуудал юм аа. Бүхэл бүтэн одоо тусгаар тогтносон улсын бүрэн эрхт байдалд тэр үндсэн хууль заасан одоо тэр хуулийн одоо хамгаалтыг үгүйсгээд орж ирж байгаа гадаадын одоо энэ байгуулгын үйлдэлийг бол өнөөдөр яагаад ч зүгтгэж болохгүй. Энэ бол ардчилсан Монгол улс байж болохгүй ийм үйлдэлээ гэж ингэж ардчилсан үзэж байгаа. Тийм учраас өнөөдөр ардчилсан даргын хувьд улсын хурлын гишүүнийхээ хувьд Монгол улсын ерөнхий сайдад бол албаст мэдээлэл авах шаардлага бол үргэлжсэн. Зарцном бол мэдээлэл гаргаад үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн тэргүүн, зөвлөлийн гишүүд болох одоо ерөнхийлөгч, их хурлын дарга, ерөнхий сайд гуравт бол албастны бол мэдээлэл шаардлага бол үргэлжсэн. Тэг. Одоогор бол нөхцөл байдал бол ийм л. Яг олон улсын хүний эрхийн тунхагт бол ер нь альва хүн үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлэх, үг хэлэх, хэвлэл нийтлэх гэдэг ер нь хувь хүний одоо тэр үзэл бодол тийм ээ, хувь хүний одоо тэр нийгэмд өөрийн одоо байр суурь илэрхийлэх асуудлыг бол одоо чөлөөтэй байхаар бол тунгалсан байдаг. Нэгдсэн үндэстний байгууллагын хүнийхээ пактын бол заасан одоо онцгой хүний эрхийн асуудал байдаг юм аа. Аль ч одарсан улс оронд бол энийг бол нэг номер тавьдаг. Тэгэхээр хувь хүний эрх хэрэг чөлөө үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлэх асуудал. Үзэл бодлосоо болж аливаа одоо дарамтанд орох, хэрэгдүүлэлтэнд өртөх, аливаа нэг одоо дарангуйлын одоо золиос болох ийм асуудал бол ардсан аль ч улс оронд байж болохгүй. Ийм асуудал тэр дотроо өнөөдөр олон улсын одоо хувьд бол сүүлийн одоо 28 жил Монгол улсын бий болгосон хамгийн үнэтэй капитал бол арчил. Арчлал шударгаас хүний эрхийн асуудал гэж. Тэгэхээр өнөөдөр энэ хүний эрхийн асуудалд онцгой гэж бүдүүлэх халдж байгаа энэ үйлдэл хэрвээ нотлогдох юм бол өнөөдөр энд гин буруутай этгээд бол бүгд хариуцлах ёстой. Миний хувь хүний байр суурийн байгаа Улсын хурлын гишүүн өвч гэсэн би ингэж харж байгаа. Ардс намын дарга өвч гэсэн ингэж харж байгаа. Тэгэхээр ардс намын өнөөдөр намын үндсэн мөрийн хөтөлбөр үзэл баримтлал дээр нэг номер цаасан асуудал бол ерөөсөө арчлал шударгаас хувийн эрх хөвчлөөг бол дээдлэх энэ зарчмыг бол ардс нам бол тууштай барьж ажиллана гэдэг бол тунхаглаж зарласан байдаг. Тэгэхээр энэний хадвал бол бид ажиллана. Ёс дөнгөцөө Чингис хаан улсын сонгосны бодол дээр байлаа. Тэнд ардчилсан намаас улсын хурлын сонгогч улсын хурлын гишүүн болд. Яг л газар дээр нь ажиллаж байгаа. А ер нь бол зөвхөн нөхцөл байдлыг бол бид нар хэвлэл мэдээлэлээр өглөө авсан гэж байгаа. Монгол улсад одоо хууль ёсоор
амьдарч байсан Турк улсын иргэнийг одоо хулгайлсан гэдэг мэдээлэл явсан. Яг өнөөдрийн байдлаар тухайн хулгайлагдсан гэж байгаа Турк улсын иргэн Монгол улсын ямарваа хууль тогтоомжийг зөрчсөн гэсэн одоо хууль хяналтын байгууллаас тодорхой мэдээлэл бол байхгүй байгаа. Тэгэхээр нэгэнт одоо Монгол улсын төлөөсөр оршин тогтоож байгаа амьдарч байгаа тэр бүх иргэдийн эрх бол Монгол улсын иргэдийн адил Монгол улсын үндсэн хуулиар баталгааж ёстой. Тэгэхээр хамгийн харамсалтай өнөөдөр яг үүсэж байгаа нөхцөл байдал бол Шингэс хаан олонсын сонгосны явдал дээр одоо Турк улсын иргэнийг хууль усаар хилэгтрүүлэх гэж байна гэсэн мэдээлэл байгаа. Би бас өөрөө гадаад хэргийн дэд сайд Батцэцэгтэй утасаар холбогдсон. А Батцэцэг сайд одоо надад мэдээлэл өгөхдөө бид нар бүх зүйлийг мэдж байгаа. Ямар ч байсан тэр онгоцны одоо бүх хэрэгт байгаа дөрвөн иргэн байгаа юм байна. Турк иргэн. Яг өнөөдөр яг манай талд мэдгэж байгаа мэдээлэлээр эдгээр хүмүүс нь бүгдээрээ дипломат халдшгүй хэрэгтэй гэж мэдгэж байгаа. А гэхдээ энэ бүгдийг нэгтэлж хийж Монгол улсын нутаг дэвсгэрээс хэнийг ч гэсэн одоо өөрийнх нь хууль усны хүсэл зоригоос ангидаар хүчээр авч гарахыг манай улс зөвшөөрөхгүй гэсэн байр суурийг гадаад хэргийн дэд сайд бас над хэлсэн. А энд нь алдчихсан бас тэг юм бас одоо цаашаалтаа хандж байгааг хэлэх хэрэгтэй. Үнэхээр бас 1990 оноос хойш өнөөдөр 28 жилийн хугацаанд бий болгосон одоо бидний хамгийн том үндсэл нардчлал хүний эрх хэрэгчлөө гэдэг ийм зүйл байгаа. Тэгэхээр Монгол улс ч гэсэн 2002 онд эрүүгийн хуульд өөрчлөлт оруулахдаа хэн нэгэн эрх хэрэгчлөө үзэл бодлоо илэрхийлснээ төлөө хил нэвтэрч орж ирэхийг энийг бол хил зөрчсөн гэж үзэхгүй гэж өөрийнхөө эрүүгийн хуульд өөрчлөлт оруулсан байдаг. Яг тэрнтэй адилхан бид нар хэн нэгэн иргэнийг үзэл бодлоо илэрхийлснийхэн төлөө итгэл үнэмшилтэй байсныхэн төлөө ямар нэгэн гадаадын улсад өнөөдөр өгөхгүй гэдэг ийм удаа ардчлалын суурь зарчим дээр бол ардчлалсан нам бол хатуу зогсноо. Өнөөдөр Монгол улсын засгийн газар ямарваа нэгэн одоо гадаад улсын засгийн газар болон одоо тусгай албадтай ямар нэгэн зээл тусламж бусад бүх одоо асуудлаар тохиролцоо хийсэн байж болно. А тэр бүгд нь эргээд хүний эрх хэрэгчлөөс дээшээ давах ямарваа нэгэн тим бидний байгуулж байгаа ардчлалсан нэгний үнэтцүүлээс давах эсгүй гэдэг дээр бол ардчлалсан намын байр суурь бол хатуу байна. Ардчлалсан нь Монгол улсын нутаг дэвсгэр дээр Монгол улсын 1992 онд 1990 оны ардчлалсан хувьсгалын үр дүнд батлагдсан 92 оны үндсэн хууль бол хэрэгжих ёстой. Энэ хэрэгжилтийг хамгаалах нь ардчлалсан намын өөрийн суурь үндсүүл гэж ойлгодог ийм улс төрийн хүчин. Тэр ч үднээсээ энэ ардчлал хүний эрх хэрэгчлөө гэдэг үндсүүлийг хамгаалдаг улс төрийн хүчний хувьд хин нэгэн гадаад дотоодын хууль ёсоор Монгол улсад оршин тогтнож байгаа иргэн бүрийн эрхийг хамгаалахыг өөрсдийнхөө үүрэг гэж боддог ийм улс төрийн хүчний хувьд өнөөдөр бас энэ мэдгэдлийг хийж байгааг хэлмээр байна. Тэгээ бид нар бас өнөөдөр эрх барьж байгаа хүчнийг бол анхааралтай ажиглаж байна. Ямар ч байсан яг өнөөдрийн байдлаар одоо энэ хулгайлагдсан гэж байгаа Туркийн иргэнийг бол Монгол улсын нутаг дэвсгэрдээс аль биесээр гаргаж өгөөч гэж олон улсын хууль шүүхийн байгууллага болон одоо Интерполоос аль биесээр хүссэн хүсэлт бол манай засгийн газрууд ирээгүй байгаа. А энэ бүгдийг одоо юу гэдэг чинь давж гарч тухайн одоо хувь хүмүүс хувь одоо ямарваа нэгэн одоо албан тушаалтнуудын хүрээнд тохирсон ийм зүйл бол олон улсын хэмжээс хитрнэ. А энэний хариуцлага бол мэдээж бол зайлшгүй байна гэдгийг манай нөхдүүд нэгдүгээр анхаараасаа гэж хүсэж байна. Хоёрдугаарт Монгол улс 1990 оноос хойш байгуулж байгаа ардчилсан нийгмийн хамгийн гол үндсүүд бидний 28 жил бий болгосон хамтын ажиллагаа бид нар одоо үндсүүл нэгтэй баруун Европ, хойд Америкийн энэ бий болгосон хамтын ажиллагааг өнөөдөр энэ зүйлээр бас үгүй болохгүй байх гэдэгт өнөөдрийн засгийн газрын бас үйл ажиллагаанд бидэрт найдаж байна гэж хэлмээр байна. Баярлалаа. За бидний хувьд бол бид төрөөлсөн Арснам үндэстэн айлгойн зөвлөлийн 3 одоо гишүүн байгаа шүү дээ. Монгол Улсын эрх хэрэгжих их хурлын дарга эрх кесэд 3-т хандсан албасны мэдээлэл бол гаргасан. Өнөөдрийн одоо үйл ойлгогдохын нөхцөл байдлыг тодруулж одоо Монгол төмөнтэй бодит байдлыг мэдээлж байна гэдэгт 2 дугаарт хууль зөрчсөн айлгой үйлдэл байх юм бол нэг таслан зогсоогооч. Арчлал шударгаас хүний эрх хэрэгжлийн талтсан алива үйлллийг бити өөгшүүлээч гэдэг ийм шаардлага бол тавьсан байна. Тэгэхээр энэ шаардлагын хүрээнд бол эдгээр хүмүүс бол одоо албагт харах хэмжээг авч эхэлж байгаа болов уу гэж бодож байгаа. Яагаад гэхээр гадаад харилцааны яамаас гарсан мэдээлэлдер бол энэ чиглэлээр бол ажиллаж байна гэж ажлынс гаргасан. Гадаад харилцааны одоо дэд сайд ахлахс ажлынс гараад ажиллаж байгаа юм байна. Албагдах хууль хяналтын байгууллагуудад чиглэл өгсөн. Одоогоор энэ иргэнийг одоо суулгасан байж болзошгүй Туркийн одоо онгоцыг хөргөхгүй байх асуудлыг бол холбогдох хүмүүст чиглэл өгсөн гэсэн ийм мэдээллийг бол авсан. За гэр бүлийн үнийх нь одоо сая олон нийт тандсан Монголын төр зэг тандсан уриалга мэдээллийг бол харсан. Албаас бид бол уулзаг байгаа. А тэгвэл бид өнөөдөр
гэр бүлийн үнийн ч гэсэн одоо яаралтай одоо тусгай хамгаалтанд авч аюулгүй байдлын хангах талаар одоо анхаарч ажиллахыг бол холбогдох газрууд бол албаны нөхцөлтэй бол явуулсан. Тэгэхээр энэ хүний аюулгүй байдлыг бид бас хангах үүрэгтэй. Ягаад гэвэл энэ хүн бол өнөөдөр ер нь Монгол Улсын нутаг дэвсгэр дээр жуулчинч бай, төрч бай, урт богино хугацаагаар яг хууль ёсоор байгаа аливаа улсын иргэнийг Монголын төр хамгаалтанд авах үүрэгтэй. Олон улсын үүрэг байгаа шүү дээ тий. Тэгэхээр энэ үүргийнхээ дагуу холбогдох харах хэмжээг авах ёстой гэж харж байгаа. Тэгээд эцэст нь зүгээр нэг зүйлийг тодруулж хэлэхэд бол ер нь Монгол улс тусгаар тогтносон улс муу юм бол Монгол улс өөрийн гэсэн үндсэн хуультай, өөрийн гэсэн хууль журамтай энэ одоо тусгаар улс муу юм бол бид өнөөдөр өөрийнхөө тусгаар тогтнолын баталгааг бол хангах ёстой. Аливаа улсын одоо цэрэг хүчний байгууллагч гэдэг юм тусгаар албадаас одоо манай улсын хил хязгаарыг дур мэд нэвтэрч орж ирээд хин дуртай хүнээ бариад аваад явдаг ийм улс бол Монгол улс бишээ. Монгол улс бол арчилсан улс. Хуучин тэр коммунист нийгмийн үеийн тогтолцоо хэрвээ эргэн саргалцж байгаа бол тийм юм байхгүй шүү гэдгийг хатуу анхааруулж хэлмээр байна. Тэгээд өнөөдөр бидний хувьд бол энэ хүний эрх хөчлөө тусгаар тогтнолын баталгааны төлөө эцсийн хүртэл хатуу зогсох болно гэдгийг бол дахиад аль бисаар мэдэгдээ. Турк улсын ерөнхийлөгчийн тангараг өх ёслолын дараах хэмжээнд Монгол улсын ерөнхийлөгчийг өрссөн юм байна лээ. Тэгээд тухайн одоо нөхцөл байдалд бол одоо ажиллагын шалтгаантай байсан учраас тамгын газрын дарга төлөөлөл болгож явуулсан. Энэ дараах хэмжээнд бол Монгол улсын ерөнхийлөгчийн тамгын газрын дарга бол аль бисаар яг албан томилолтоор оролцоод ирсэн. За энд бол ямар нэгэн одоо хин нэгэн одоо иргэнийг одоо юу гэдэг нь хүлээлгэн өгч байд юм уу солилцох ийм асуудлаар нэгдүгээрт одоо яриа хэлцэрсэн тухай мэдээлэл огт байхгүй. Хоёрдугаарт тийм эрх үүрэг тэр хүнд бол байхгүй. Тийм одоо чиг үүрэг бол байхгүй учраас тийм асуудал байхгүй гэж ойлгож байгаа. За гуравдугаарт тэгвэл ерэн зүгээр гүйцэтгэх ажлын шугамаар аливаа ажлыг явуулах гэж байгаа бол тусгай одоо албадын хүрээнд тийм ээ одоо интервалч гэдэг юм энэ олон улсын байгууллагуудын оролцоотойгоор энэ ажил хийгддэг юм аа. Тэсш хогун хооронд ямар нэгэн байдлаар асуудал хийгдэхгүй гэж ойлгож байгаа. А зүгээр хэрвээ одоо зээл тусламж ч юм уу ямар нэгэн нөхцөл байдлаар тохиролцоогоор тийм ээ одоо тухайн одоо улсын иргэнийг одоо үслэдлийнхэн хувьд буцааж өгч байт юм ямар нэг юм тохиролцоо хийсэн байх юм бол энэ бол шууд гэмт хэрэг. Энэ бол нэг үгээр хэлбэл одоо улс төрийн үслэдлийнхэн хувьд хүнийг одоо худалдаж байгаа тийм арилжиж байгаа услатгийн хувьд одоо хавчин гадуурхаж байгаа маш том гэмтэр үйлдэл болно гэдэг бол бас одоо ойлгох ёстой. Тийм учраас энэ бол одоо манай улсын хувьд бол байж болохгүй ийм одоо үйл ажиллагаа бол явуулж болохгүй ийм улс орон. Тийм учраас энэ хууль дүрмээ одоо төрийн альч шатны байгууллагын байгууллагт түүний альд нь шалтгаан хууль дүрмээ дээдлэх зарчмаар ажиллаж байгаа гэж ойлгож байна. Дээр нь зүгээр Монгол улс хэрвээ энэ одоо хууль бус үйл ажиллагаа нэгдүгээр хууль бус гэдэг нь тогтоогоод хоёрдугаар энэ хууль бус үйл ажиллагаа таслан зогсоож чадахгүй бол Монгол улсын нэр хүндийн хувьд бол энэ бол маш том сэв суусан юм үйлдэл болно л доо. Яагаад гэвэл олон улсын хувьд арчилсан Монгол улсын одоо хувьд тийм бас нэг баталгаа гэж юм байна шүү дээ. Хүний эрх хөгжлөө аюулгүй байдлыг хангах баталгаа одоо байхгүй орны тоонд орох байх л та. Манай улсын бас 28 жилийн ардчлалын түүхэнд нэг том шалгуур ирж байна. Тэгэхээр бидний шалгуурыг яаж давахыг өнөөдөр одоо манай үйл ажиллагаа явуулж байгаа эрх хөрөгч нам засгийн газраас бол анхааралтай ажиглаж байна. Тэгэхээр ер нь бол өнөөдөр Монгол улсад үйл ажиллагаа явуулж байгаа дипломат корпусын байгууллагууд ч гэсэн одоо уриалж хэлэхэд энэ бүгдийг бас анхааралтай ажиглаарай. Хүний эрх хэрэгч хүлээ ардчил бол бидний өнгөрсөн 28 жилийн өмнө сонгосон зам. Энэ замаас бол Монгол улс ухрах ёсгүй. Ямар нэгэн зээл тусламж хөрөнгө мөнгөний амлалт бол энэ бүх үндсүүдийг давж гарах ёсгүй гэдэг дээр бол ардчилсан намын байр суурь бол хатуу байна гэдэг. Өнөөдөр ардчилсан намын нийт гүшүүд бол Монгол улсын нийт хэрэгдтэй ардчилсан нам хариуцлагатайгаар мэдэгдэж байна гэсэн юм байна. За хөөрлөө.